Сайн байцгаана уу ихэм сонсогчдоо. Иргэний их зүүн ээлжид нэгэн подкастаараа уулзж байгаадаа баяртай байна. За өнөөдрийн дугаарт маань төлөвч, хуульч өмгөөлөгч Хулан миний бие, зочноор маань Батбаатар өмгөөлөгч маань оролцож байна. Сайн байна уу? Сайн байна уу? Сонсогчтой өнөөдрийн мэндийг хүргье. Батбаатар өмгөөлөгч бит хоёрын хувьд хамтран оролцож байгаа хоёр дахь дугаар маань өмнө бид хоёр гэрлэлт туслах үед хүүхдийн асрамж тогтоох тэтгэлэг гаргуулах асуудлаар ярилцж байсан бол энэ удаагийн дугаараараа хүүхдийн өмчлөг эрхийн асуудал буюу тэр дундаа ипотекийн зээлийн барьцаанд байгаа орон сууцнаас өөрт ногдох хэсгийг гаргуулж авахд анхаарах асуудлын талаар ярилцахаар бэлтгэлээ. За Монгол Улсын засгийн газар болон улсын хурлаас ипотекийн зээлээр иргэдээ орон сууцлуулах бодлого хөтөлбөрийг бол 2013 оны 6 сараас хойш авч хэрэгжүүлсэн юм байна. За түүнээс хойш бол 83 мянга гаруй айл өрхийг 8% хүүтэй зээлээр орон сууцжуулсан юм байна. Тэгээ улсын хэмжээнд бол 5 гэр бүл тутмын нэг нь за Улаанбаатар хотод бол 3 гэр бүл тутмын нэг нь гэрэлтэд туслуулж байна гэсэн статистикийн газрын 2019 оны тоо баримт байна л да. За өөрөөр хэлэх юм бол тэр хэмжээгээр гэр бүлийн хамтран өмчлөх дундын үйл хөдлөлийн төрөнгийг хуваах асуудал байна гэсэн үг юм. Гэтэл иргэд олон нийтийн зүгээс маань гэрлэлт туслуулахад бол ипотекийн зээлийн хөрөнгийг хэрхэн хуваах талаар хууль эрх зүйн мэдлэг хомс учраас гэрлэлт туслах үед гэр бүлийн гишүүдийн ялангуяа хүүхдийн эрх ашиг сонирхол хөндөгдөх, за тэдэнд тааламжгүй өөр дагавар бүхий шийдвэр гарах зэрэг асуудлууд тулгардаг. За иймэрхүү асуудлуудаас урьдчилан сэргийлж иргэд сонсогчдоо хууль эрх зүйн мэргэжлийн зөвлөгөө гарц гаргалгааг за энгийн үгээр тайлбарлан хүргэх зорилготойгоор энэ удаагийн дугаар маань та бүхэнд маань хүрж байна. За тэгвэл шууд хоёлаа яриа руугаа орох уу? За тэгээд тийм ээ. За өмнө нь болохоор хоёлаа гэрлэлт туслах үед хүүхдийн асрамж тогтоох тэтгэлэг гаргуулах асуудлаар ярилцж байх үедээ хүүхдийн тэтгэлгийг зөвхөн мөнгөн хэлбэрээр олгох асуудлаар ярилцж байсан тийм ээ. Гадаадд болон дотоодд байгаа иргэд маань яаж хүүхдийн тэтгэлгийг гаргуулж авах байдлаар ярилцж байсан. За тэгвэл шууд мөнгөн хэлбэрээр нь олгохоос гадна өөрт байгаа төрөнгөөрөө тухайн хүүхдийн тэтгэмжийг олгож болдгийм үү? Тэр талаар тодруулж өгөөч. За тэгэхээр энэ тохиолдолд Монгол Улсын гэр бүлийн тухай хуулийн зааснаар тэтгэлгийг хоёр хэлбэрээр төлдөг. За нэгдүгээрт бол мөнгөний хэлбэрээр буюу хугацаанууд сараар улирлаар, хагас жилээр иймэрхүү байдлаар төлдөг. Ерөнхийдөө Монгол Улсын шүүхийн практик дээр за 98 орчим хувь нь бол сар бүр хүүхдийн тэтгэлгийн хэлбэрийг бол мөнгөний хэлбэрээр төлдөг. За харин өөр хоорондоо харилцан тохиролцож чадах юм бол гэр бүлийн тухай хуулийн зааснаа дагуу 2-5 орчим хувьд маш цөөн хувь гэсэн үг л дээ. Эд хөрөнгөөр нэг удаад нэг мөсөн хүүхдийн тэтгэлгийг тооцоод төлөвлөх боломж бол байдаг гэсэн үг. За тэгвэл тухайлах юм бол жишээ авч үзье л да хоёлаа. Хоёр хүүхэдтэй эхнэр нөхөр буюу ингээд гэр бүлийн 4 гишүүнтэй байлаа гэж бодъё. Тухайн үйлдвэрлэх хэд хөрөнгийг 2 өрөө байрыг 80 сая төгрөгөөр үнэлсэн тохиолдолд нэг хүүхэд нэг гэр бүлд огдох үнэлгээ бол 20 сая төгрөг болно гэсэн үг тийм ээ. Тэгвэл шүүхийн шийдвэрээр эхнэр болон хоёр хүүхдэд үйлдвэрлэх хэд хөрөнгийн гэрчлэгийг үлдээсэн тохиолдолд нөхрийн зүгээс өөрт ногдох 20 сая төгрөг өгөх шаардлагатай болж байна тийм үү. За өгье гэж тохирсон тохиолдолд ярьж штэ. За тэгвэл шүүхтэр эд хөрөнгөөрөө нэг удаа харилцсан тохиолдож тэтгэмжийг нь олгоё гэж шийдвэрсэн тохиолдолд шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага дээр очисон тохиолдолд тухайн асуудлыг хүүхдийн эрх ашиг хөндөөхгүйгээр яаж шийдвэрлэх боломжтой байдаг юм бэ практик дээр? Тэгэхээр ерөнхийдөө Монгол Улсын шүүхийн практик дээр тухайн нийт эд хөрөнгийг бол үнэлүүлнэ. За тухайн гэр бүлийн хамтран өмчлөх дундын эд хөрөнгө маань 80 сая төгрөг байлаа. За хоёр хүүхдээ эхнэр гэрэлтэд цуцлуулаад хүүхдүүд өөрөө асрамжинд авсан тохиолдолд тухайн байрны 4.3% буюу 60 орчим сая төгрөгийг бол авна. Өөрөөр бол гэрчлэгийг бол өөрийнхөө нэрээр гаргуул авах боломж нээлттэй болно. За тэгэнгүүт л нөхрийн хувьд бол эхнэр болон хүүхдүүдэд ногдох хувийг өгсөн хэдий боловч өөрөө тухайн орон байрнаас 20 сая төгрөгийг гаргуул авах эрх нь нээлттэй болдог. Яг иймэрхүү байдлаар шийдвэрлэхээс гадна шүүхийн практик дээр төрөний хэлсэнчлэн сар болгон хүүхдийн тэтгэлгийг төлөх үүрэг бол хүлээгээд үлддэг. За энэ 20 сая төгрөгөө хүүхдийн тэтгэлгээрээ тохироод хах иймэрхүү байдлаар өмчлөх эрхийг эхнэр хүүхд рүү шилжүүлэх тохиолдол боломж бол байгаа гэсэн. Харин хүүхдийн тэтгэлгийг сар болгон төлнө 20 сая төгрөгөө бол би бэлнээр авна гэж шүүхийн шийдвэр гаргуулах нэг сөрөг тохиолдол бас байж болно. Хэрвээ ингэж тохиролцоод шүүхийн шийдвэр гарцсан тохиолдолд шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллага дээр эхнэр хүүхдийн тэтгэлгийг гаргуулна гэдэг өгдөг, нөхөр 20 сая төгрөгөө гаргуулна гэдэг өгчих тохиолдлууд бол байдаг. Аль альнаасаа шаардах эрх нь нээлттэй байдлаар өгдөг. За нэгэнт
20 сая төгрөгийг нь эхнэр биднэр гаргаж өгөх боломжгүй. За нөхөр хүүхдийн тэтгэлгийг сар болгон төлөөдөх боломжгүй. Ингээд нэг 23 сарын хугацаатай ингээд үргэлжлээд айлал нь боломжгүй байгаа тохиолдолд за тухайн байрыг албадан дуудлага худалдаанд оруулах уу гэдэг тулгымцсан асуудлууд үүсэж явчихдаг. Яг ийм асуудал үүсэхэд ирэнгүүт аль аль нь төлөх боломжгүй учраас шийдвэр гүйцэтгэгчээс та нар хоорондоо тохиролцоо гэдэг саналыг үл ахаад тавьдаг. За үгүй бол дуудлага худалдаанд ороод ирэхлээр аль алинд нь ашиггүй байр суурьтай болон хүүхдийн өмчлөх хэрэгээр хөндөгдөг зөрчигдөх асуудлууд үүсдэг. Энэ тохиолдолд нөхрийн зүгээс за би өөрийнхөө 20 сая төгрөгийг за хүүхдэд төлөх тэтгэлэгтэй тооцоолоод төлчөө гэдэг ингээд тухайн хэргийг хаах тохиолдол бас байна. За мөн нөхрийн зүгээс магадгүй эхнэр хүүхдийн тэтгэлэгт 2 хүүхдүүд гэдэг нэг 30 сая төгрөг төлөхөөр бол эхний 3 жилд нь би 20 сая төгрөгөөр хаачи дараагийн жилээс ахуулаад одоо үлдэгдэл 10 сая төгрөгийг нь бол би одоо сар болгон иймэрхүү байдлаар төлөё гэд хэрэгээ халах тохиолдол бол бас байдаг. За иймэрхүү практикуудаас шүүхтэр болон шүүгэн шийдвэр гүйцэтгэх байгууллагууд хэрэгжиж эхэлсэн гэсэн үг. Тэгэхээр эхнэр нөхөр хоёр хоорондоо харилцан тохиолдож чадах юм бол хүүхдийн эрх ашиг хүндөхгүйгээр шийдвэрлэх боломж бол байгаа юм байна гэж ойлголоо. За яг үнэн зөв. Нэгэнт бол тухайн хүүхэд нь тухайн нөхрийн магтсны тасархай учраас л ингээ хүүхдийн эрхийг хүндөхгүйгээр ингээ хоорондоо харилцан тохиолцоо шийдвэрлэдэг гэсэн үг. За ойлгомжтой. За дараагийн асуудал болохоор за ихэнх айл өрхүүд бол байр орон сууцаа 8% ипотекийн зээлээр авдаг болсон. Тэгвэл гэлэд цуцлах үед тухайн байрыг гэр бүлийн гишүүдийн тоогоор тэнцүү хувааж өгдөг үү? Эсвэл хүүхдийн насанд хүрээгүй гэдэг утгаар нь одоо бага хувь хэмжээгээр хувааж өгдөг зохицуулт байгаа юу? Өөрөөр хэлэх юм бол хуулийн ямар нөхцөл шаардлагыг хангасан тохиолдолд тухайн орон сууцыг гэр бүлд байгаа 4 гишүүн байлаа гэж утгад дөрвөлөнд нь тэнцүү хувааж өгдөг юм бэ. За тэгэхээр энэ асуултанд хариулахын тулд нэгдүгээр гэр бүлийн эд хөрөнгийн харилцаа гэдэг юу вэ гэдгийг тодорхойлох шаардлагатай. За тэгэхээр гэр бүлийн эд хөрөнгөтэй холбоотой харилцаа гэхлээр гэрэлтийн үр дүнд болсон гэрлэгчдийн хуваар толон дундын эд хөрөнгөтэй холбоотой харилцаа. За мөн түрүүний хэлсэнчлэн гэрлэгчд болон хүүхдүүдэд тэжээний тэтгэвтэй холбогдсон харилцааг гэр бүлийн эд хөрөнгийн харилцаа гэж тодорхойлж болно гэсэн. За тэгэхээр мөн энэ дээр ипотекийн зээлийн барьцаанд байгаа үйл хөдлөх эд хөрөнгийг хуваах асуудал яригдж байна. Тэгэхээр яг энтэй хамааралтайгаар зээлийн барьцаанд байгаа эд хөрөнгийг хуваах тохиолдолд энэ асуудал нэмт тэргүүний шалгуур нь гэр бүлийн гишүүдийн хамтран өмчлөх дундын эд хөрөнгө байгаа тохиолдолд энэ эд хөрөнгийг хуваах асуудал яригдана гэсэн. Тэгэхээр ахаад нөгөө хамтран өмчлөх дундын эд хөрөнгө гэж юу вэ гэдэг асуудал бас тодорхойлох шаардлагатай. Тэгэхээр гэрснээс хойш хамтран амьдрах хугацаанд бий болсон гэр бүлийн гишүүдийн хуваарь эд хөрөнгөөс бусад эд хөрөнгүүд хамтран өмчлөх дундын эд хөрөнгүүдээс шууд хамаарна гэсэн энэ тохиолдолд бол. За тэгэхээр ерөнхийдөө шүүхийн практикаас харахад бол иргэд маань нэхэмжил гарахдаа за гэр бүлийн гишүүдийн хамтран өмчлөх дундын эд хөрөнгөөс өөрт болон хүүхдэд ногдох эд хөрөнгийг гаргуулах талаар нэхэмжлийн шаардлага гаргадаг. Энэ дээр бол нэг шүүхийн практик дээр бараг 99% ийм шаардлага гаргадаг. Тэгэхээр яг эдгээр эд хөрөнгүүд юу хамаардаг вэ гэхээр гол төлөв болохоор өөрсдийн амьдарч байгаа байр болон орон сууц, хашаа байшин, за мөн өөрсдийн унж явж байгаа машин, унаад зэрэг, за гараж гэд эдгээр эд хөрөнгүүд бол хамаардаг. За тэгэхээр эдгээр эд хөрөнгүүд бол хамтран өмчлөх дундын эд хөрөнгүүд нэгдүгээр хамаарх юм байна. Хоёрдугаар за гэр бүлийн гишүүнд ногдох эд хөрөнгийн хэмжээг тодорхойлохдоо тэр насанд хүрсэн байна уу, хүүхэд байна уу, хөдөлмөрийн чадваргүй хүүхэд байна уу хамаагүйгээр хэрвээ гэрчлэнээс хойш бий болсон эд хөрөнгүүд мөн байна, хамтран өмчлөх дундын эд хөрөнгө мөн байна гэж үзэх юм бол гишүүн төс бүрд яг нэг ижил хэмжээгээр бол ногдно гэсэн. Том хүн байна уу, дөнгөж төрсэн хүүхэд байна уу хамаагүйгээр бүгднийг тэгш тэнцүү эрхтэйгээр хуваана гэсэн. За тэгвэл нэг жишээ авч үзье л да. За А гэдэг иргэн өөрийнхөө нэр дээр нэг өрөө байртай. За тухайн байрыг бол аав ээжээсээ бэлгэнд авч исэн гэж бодъё. За цаашдаа Б гэдэг иргэнтэй танилцаад хамтран амьдраад дундаасаа бас хүүхдүүдтэй болоод тухайн нэг өрөө байрыг цасан сайжруулад аж ахуйн зориулттай болгоод цаашдаа хүүхдийн ресторан хамт ажилуулад тэндээсээ ашиг орлого олоод сайхан амьдарч исэн. Гэтэл мэдээж амьдралын явцуд бол асуудал гарснаар хоёр тишээ болох асуудал үүссэн гэж төсөөлөе л дөө. Тэгвэл тухайн нэг өрөө байрыг за юу гэдгийг 2 3 өрөө байр болгоод цасан сайжруулсан үйлдвэр ажилтны зориулттай болцсон тэр үйл эд хөрөнгийг хуваах асуудал үүсэн тийм ээ.
Тэр тасан сайжруулсан үйл хөдлөлийн төрөнг маань тэгвэл дундын төрөнг болох уу? Эсвэл өмнө аав ээжээсээ бэлгэнд авч исэн гэдэг утгаараа иргэн аагийн хуваарьт төрөнг болох юм уу? Энэ тохиолдолд ямар хууль зүйн гаргалгаа байх вэ? Гэрлийн хууль болон иргэний хуулийн зааснаар бэлгэлийн журмаар ирсэн төрөнгүүд бол хуваарьт төрөнгөд хамааралтай болдог. За гэхдээ тэр бэлгэлийн зорилтоор өгсөн төрөнгийн зорилт нь өөрөө хувь хүнд хамаарж байна уу, гэр бүлд хамаарж байна уу гэдгээс шалтгаалаад дундын төрөнгөд хамаарах боломжтой байдаг. За яг саяны заалтай холбоотойгоор арай дэлгэрэнгүй нарилжсан заалт нь юу гэхээр гэр бүлийн гишүүн хуваарьт төрөнгөө хөрөнгөдөр нь гэр бүлийн бусад гишүүд буюу эхнэр нь засвар хийгээд шинжлэн өөрчлөлт тоногсны улмаас үнэн үлэмж нэмэгдсэн байх юм бол энийг дундын өмч болгож болно. Өөрөөр хэлбэл одоо нэг өрөө барай засвар хийгээд ресторан болгоод хамтран ажиллаад ресторан болгоод үнэн үлэмж нэмэгдсэн буюу нэг өрөө байрны үнэн зах зээлийн аншаас одоо 2 3 4 өрөө болохоор ингээд хамтран ажиллаад ийм болгоцсон байгаа тохиолдолд энийг бол дундын өмчөд оруулаад дундын өмч бодлоор хуваах боломж нь бол нээлттэй байдаг. За мөн энэ дээр бас нэг юм асуудал гарч ирдэг. Юу гэхээр гэрснээс хойш гэр ахуйн ажил эрхэлсэн, хүүхэд асарсан, өвчтөй байсан, хүндэтгэн үзэх шалтгаанаар орлого олоогүй байсан эхнэр нөхөр гэр бүлийн бусад гишүүд хөрөнгөө хамтран өмчлөх эрх бас мэдээлж болдог. Яг тэгэхээр эмэгтэйчүүдийн хувьд маань за ар гэрийнхээ амьдралыг авч явах гээд 3 жил, 5 жил, 10 жил, 20 жил одоо өөрийнхөө мэрлэр ажиллахгүй хүүхдүүдэд харж идэг. Зөвхөн нөхрийнхөө карьерт анхаарал явж идэг. Нөхөр тухайн төрөнгүүдийг би ганцаараа бий болгох юм а гэдэг нэрээр дамгаалаад энэ зөвхөн миний хувь өмч гэж үзэх боломжгүй гэсэн. Энэ тохиолдолд бол эхнэр бас үүргээ гүйцэтгэсэн гэдэг утгаар бол хамтран өмчлөх дундын өмч болгуулад хуваалгах боломж л байгаа гэсэн. За маш ойлгомжтой. Тэгвэл тухайн байрны үйл хөдлөлийн төрөнгийн гэрчлэгээ зөвхөн эцгийнхэн ч юм уу, ээжийнхэн ч юм уу нэр дээр гарсан гэж бодвол гэр бүлийн бусад гишүүд түүнээс нь хувь хэмжээ хүртэх эрх байгаа юу? Өөрөөр хэлэх юм бол хуульд заасан таны түрүүний ярьсанчлан гэр бүлийн гишүүний хуваарьт төрөнг гэдэг ойлголтод ямар төрөнг ордог болохыг сонсогчдод маань тайлбарлаж өгөөч. За тэгэхээр гэрлэгчдийн хин нэгний нэр дээр үйл хөдлөлийн төрөнгийн гэрчлэгээ гарцсан гэрлэхийн өмнөх байсан байр байгаа тохиолдол энийг бол за гэрлэгчдийн хуваарьт төрөнгөд шууд хамаарал авч үзэх боломжтой байдаг. Өөрөөр гэрлэхийн өмнө бий болсон байна. Үйл хөдлөлийн төрөнгийн гэрчлэгээ өөрийнх нь нэр дээр бий болсон байсан гэхлээр тэгэхээр энэ асуултанд дэлгэрүүлж хариулахын тулд гэрлэгчдийн хуваарьт төрөнг гэдэг ямар төрөнгөд хамаарах вэ гэдгийг зайлшгүй тодорхойлох шаардлагатай болоо гэж би бодож байна. За тэгэхээр гэрлэгчдийн гэр бүлийн гишүүний хуваарьт төрөнг гэхлээр гэр бүлийн гишүүний хин нэгнээс зөвшөөрөл авахгүйгээр өөрийн эрх сонирхлын үүднээс эзэмшиж ашиглаж захиран зарцуулах боломжтой буюу хин нэгэнд бэлгэлж болно, хин нэгэнд захиран зарцуулж худалдах боломжтой гэрлэхийн өмнө бий болсон төрөнгүүд мөн гэрсний дараа бий болсон тодорхой тохиолдлын төрөнгүүд бол гэрлэгчдийн хуваарьт төрөнгүүд хамаардаг. За тэгэхээр энэ дээр гэрлэхийн өмнө бий болсон төрөнгүүд хамаарх юм байна. Гэрлэсний дараа өв залхамжлын журмаар, бэлгэлийн журмаар шилжүүл авсан мөнгөн хуримтлал төрөнгийн эрх тэдгэрийг худалдаж арилжсны үр дүнд бий болсон төрөнгүүд бол гэрлэгчдийн хуваарьт төрөнгүүд бол шууд хамааралтай гэсэн. За мөн гэрлэсний дараа амиа үеийн хэрэгцээг хангахад зориулагдсан төрөнгүүд байдаг. Тухайлбал одоо эмэгтэйчүүдийн хувьд бол эмэг, бүгж, зөвлөлт тийм ээ. Эдгээр хувьд бол гэрлэгчдийн хуваарьт төрөнгүүд хамаардаг. За мөн гэрлэсний дараа хүний авяас чадвар, олд амжилтыг цаашаа шагнасны орлогод хамаардаг. Тухайлбал одоо үндэсний бүх төр наад мар одоо төрөө бүхэн бай шагналууд гэхэд тэдгээр хүний хувийн авяас чадвар, олд амжилтыг цаашаа шагнасны орлого гэдгээр тэр 500 сая хүрж байна. Асар их хүнд хүрдэг шүү дээ. 1 тэрбум төгрөгийн бай шагнал авч чаддаг. Энэ бол хуваарьт төрөнгөд хамааралтай. За мөн олимпийн аварга боллоо гэхэд тэн дээр ирж байгаа дагалдаж ирж байгаа мөнгүүд бол хуваарьт төрөнгөд бол бас хамаардаг. Гэрлэсний дараа за мөн оюуны өмчлийн зүйл буюу зохиогчийн шагнал маань бас хувийн авяас чадвар, олд амжилтыг цаашаа шагнасан тийм ээ. Оюуны бүтээлчүүл ажиллагааны үр дүнд бий болсон тэр одоо зохиол бүтээл, ном зохиол гаргалаа, жүжигэн зохиол гаргалаа, за програм бүтээлээ гэж бодоход бол энэ хуваарьт төрөнгөдөө шууд хамааралтай гэсэн үг. Тэгэхээр заавалчгүй гэрлэхээс өмнө байсан төрөнгөнд хуваарьт төрөнг байхаас гадна гэрлэсний дараа ч гэсэндээ одоо
Тэний саяны хэлсэнчлэн сайшаал сонирхол хүрч чагнал хүртсэн бол өөрийнх нь хуваарьтын төрөнг бас байж болох юм байна. За яг зөв тийм ээ. За банкнаас 8% хүүтэй зээлээр орон сууц худалдан аавна гэдэг нь бол тухайн байрыг банкны барьцаанд тавьж урт хугацаанд буюу 10-аас 30 жилийн хугацаанд тухайн байрны зээлийг дуусгах хүртэл хугацаанд хуваалц заасны дагуу зээлийн буцаан төлөлтийг төлөх үүрэг, зээлийн гэрээний үүрэг үүснэ гэсэн үг тийм ээ. Гэтэл амьдрал дээр мэдээж энэхүү 10-аас 30 жилийн урт хугацаанд бол гэр бүл туслах асуудал бол үүсч болно. Энэ тохиолдолд банкны өмнө хүлээсэн зээлийн гэрээний үүргийг хэн нь хүлээх вэ гэдэг асуудал бол мэдээж үүсдэг. Тэгэхээр практикт ер нь шүүхээс ямар төрлийн шийдвэрүүд ихэнх тохиолдолд гарч байгаа вэ? Энэ тохиолдолд за харилцан тохиолдож болох уу? Хин за чи зээлийн үүргээ төл, зээлийн гэрээний үүргээ төл, би болохоор тухайн байрны өмчлөлийг өөр дөр авч үлдээе ч гэдэг юм уу тий. Тиймэрхүү байдлаар харилцан тохиолдож болох юм уу? Эсвэл хүүхдээ асамжинд аваагүй байгаа гэр бүлийн гишүүдэд энэхүү үүргийг хүлээлгэх шийдвэрийг гаргаж байгаа болов уу? За тэгэхээр ерөнхийдөө шүүхийн практикаас харахад бол эвлэрхийн бүл өөр хоорондоо бас ач холбогдолтой өөр өөрсдийнхөө эрх сонирхлыг хангаж хамгаалах, ахад цаашлаад хүүхдийн эрх сонирхлыг хамгаалахад бол боломжтой болж эхэлдэг. За тэгэхээр шүүхтэр нэг бол гэрлэгчтэй хувьд эвлэрлийн гэрээ байгуулдаг, төрөнхтэй холбоотой эвлэрлийн гэрээ байгуулж болдог. За мөн шүүхийн өмнөх шатн дээр очиод эвлэрүүлэн зуршлах төв дээр бас эвлэрлийн гэрээ байгуулад асуудлаа шийдвэрлэх боломж бол байдаг. За хэрвээ эвлэрч чадахгүй байгаа тохиолдолд энэ дээр шүүхэн журмаар бол асуудлыг бол шийдвэрлэдэг. За тэгэхээр харилцан тохиролцож эвлэрэл шийдвэрлэж байгаа энэ шүүхийн практикаас харахад за талууд ер нь төрөнгийн маргаангүй буюу шүүхэн шатнд эвлэрсэн тохиолдолд эвлэрүүлэн зуршлах төв дээр одоо гэрээ байгуулж хоорондоо тохиролцоод энэ эвлэрлийн гэрээгээ шүүгчийн захирамжаар ингэж баталгаажуулах энэ асуудлууд байдаг гэсэн. За энэ шүүхийн практикаас харахад бол гол төлөв тухайн дундын төрөнгөөс өөрт ногдох хэсгийг ямар байдлаар шийдвэрлэх вэ? За зээлийн гэрээний үүргийг хэн шийдвэрлэх вэ гэдэг дээр энэ хоёр дээр л ерөнхийдөө эвлэрлийн асуудал яригддаг. За тэгэхээр нэгдүгээр болохоор ипотекийн зээлийн барьцаанд байгаа гэр бүлийн хамтран өмчлөх дундын орон сууцыг хуваахдаа хүүхэд асрах эрхтэй талд нь орон сууцны өмчлөлийг үлдээх тохиолдол бол маш илбэг байгаа. Харин нөгөө тал нь зээлийн гэрээний үүргээс чөлөөлөх ийм байдлаар нэгдүгээр шийдэж байна. 20 дугаар болохоор хүүхэд асрах эрхтэй талд байрны өмчлөлийг шилжүүлсэн мөртлөө нөгөө тал тэр гэрээний үүргийг дангаараа хариуцах. Ийм бас нэг хөлбөр яваад байна. За мөн хүүхэд асрах эрхтэй талд байрны өмчлөлийг шилжүүлж зээлийн гэрээний үүргийг гэрлэгчид хамтраад хоёулаа ингээд хуваах байдлаар ийм асуудлаар яригдж байна. За мөн бас нэг сонгодог хөлбөр нь юу вэ гэхээр орон сууцыг хүүхэд асрах эрхтэй талд үлдээгээд орон сууцны гэрчлэгэн дээр хүүхдийн эрхийг сонирхлыг харгалзаад хүүхдийн нэрийг оруулах байдлаар тохиролцдог. За мөн ингэхдээ орон сууцын захиран зарцуулах эрхийг тодорхой хугацаанд хязгаарладаг. Бас за яг энэ тохиолдолд зээлийн гэрээний үүргийг хэн нэгэн лөө шилжүүлэх иймэрхүү байдлаар харилцан адилхан маш олон хөлбөрөөр одоо өөрсдийнхөө боломж болон эрх аж сонирхлыг харж байна мөн хүүхдийнхээ ирээдүйн эрх аж сонирхлыг харж иймэрхүү боломжит хөлбөрийг гаргаж байгаа маш сайн практик хангасан кейсүүд бол нэлээдгүй байгаа. Эвлэрх нь бол ер нь л ач холбогдолтой гэсэн үг энэ тохиолдолд бол. За тэгэхээр саяны ярьсны дагуу бол одоо эхний нөхөр мань харилцан тохиролцоод за тухайлах юм бол байраа нөхрийнх нь өмчлөлт нь үлдээгээд цаашдаа одоо тэр зээлийн гэрээний үүргийг нөхөр дангаараа хариуцахаар болсон. За эхнэр зээлийн гэрээний үүргээс чөлөөлөхөр болсон гэж бодъё л доо. Өөрөөр хэлэх юм бол энэхүү тохиролцоогоо шүүхийн шийдвэрээр тодорхой тусгуулаагүй зөвхөн ерөнхий байдлаар за төрөнгийн маргаангүйгээд тусгуулсан тохиолдолд ямар үр дагавар үүсч болох юм бэ амьдрал дээр? За тэгэхээр яг энэ дээр нөгөө эвлэрлийн гэрээд бичгээр байгалаагүй төрөнгөө хэрхэн хуваах талаар тохиролцсон мөртлөө шүүхийн шийдвэрээр бид нар төрөнгийн маргаангүй гэдэг байдлаар бол шүүхтэр бол яваад ордог гэрэлүүд бол зөндөө байдаг. Өөрөөр зөвхөн шүүхийн шийдвэрээр ингэж зөвхөн дурдсан байдлаар ингэж шийдвэрлүүлж байгаа. Тэгэхээр энэний сөрөг үр дагавар нь юу гэхээр хэсэг хугацааны дараа дахин маргаан үүсгдэг шүүхийн шийдвэр гарсны дараа өөрөөр хэлбэл чам дээр одоо байр болон холбогдолтой юмуд бүгд үлдчихлээ шүү дээ. Чи гэтэл над дээр одоо тодорхой хэмжээний мөнгөний төлбөр өгнө гэсэн энэ дээр тодорхой хэмжээний мөнгөний төлбөр өгсөнгүй над байраа зар гэсэн чинь чи байраа зарахгүй байна гэдэг дээр ийм үр дагаврууд бол зөндөө үүсдэг. Тэгэхээр гэрлэх цуцснаас хойш хэсэг хугацааны дараа ийм үр дагаврууд үүсэж эхэлсэн тохиолдолд нэгдүгээр буцаагаад нөгөө нэг
эхнэрийн талд юм уу байр аваагүй талд бол дараах сөрөг хүчин зүйлүүд үүсдэг. Зээлийн барьцаанд байгаа байрыг өмчлөлтөд авсан нөхөр зээлийн гэрээний үүргээ биелүүлэхгүй, зээлээ төлөхгүй байгаад байдаг. Энэ тохиолдолд эхнэрийг зээлийн гэрээний үүргээс чөлөөлөх боломжгүй. Эхнэр нөгөө байрч авч чаддаггүй гэсэн мөртлөө зээлийн гэрээний үүргийг хамтран төлөө явуулдаг байдаг. За мөн зээлийн гэрээний үүргийг хамтран төлөө явуулдаг байгаа мөртлөө байрыг эзэмшиж ашиглаж захиран зарцуулах ирэхгүй байгаад байдаг. Эхнэрийн хувьд л. За мөн нэг бол эхнэр нэгэнд нөхөр төлнөө төлөхгүй өнөө ингээд орхицсон тохиолдолд эхнэр өөрөө магадгүй нөхөр төлөхгүй байгаа тохиолдолд хамтран хариуцагч байгаа учраас чанаргүй зээлдэгч болох. Ийм сөрөг үр дагавар үүсдэг. За тэгэхээр хоёулаа сая бол талууд эвлэрсэн тохиолдолд юун дээр анхаарах талаар ярьлаа тийм ээ. Тэгэхээр талууд хэрвээ эд хөрөнгө хуваах тал дээр тохиролцож чадахгүй байх тохиолдолд шүүхээс ер нь ямар төрлийн шийдвэрүүд гардаг талаар одоо ярилцъя гэж бодож байна л да. За манай одоогийн шүүхийн практикт бол ихэнхдээ хэрвээ талууд хоорондоо харилцан тохиолцож чадахгүй байх тохиолдолд байрны өмчлөг эрхийг хүүхэд асрах хэрэгтэй талд нь үлдээгээд байгаа гэж түрүүлсэн тийм. Тэгэхээр ер нь хамтран өмчлөх дундын эд хөрөнгийг хуваахтаа ямар нөхцлүүдийг харгалзан үзэж шүүхээс шийдвэрээ гаргаж байгаа вэ хуулиар? За тэгэхээр ерөнхийдөө гэрлийн тухайлаар гэрэл цуцснаас гэрлийн гишүүнд оногдох дундын эд хөрөнгийн эсвийг тодорхойлоход гэрлэгчдийн эрүүл мэндийн байдал, за хүүхдийн эрх ашиг сонирхлыг харгалзаж үзнэ. За мөн дундын эд хөрөнгөө зөв бусаар ашигласан, нуусан, за мөн гэрэл цуцланд хэний буруутай үйл ажиллагаа байна вэ гэдгээс шалтгаалагдаад эдгээр асуудлыг шийдвэрлэдэг гэрлийн хуулиар. За харин иргэний хуулиар тухайн асуудлыг арай найруулчлаа зохицуулсан заалтыг аваад үзэх юм бол за гэрлэгчдийн эрүүл мэндийн байдал, хүүхдийн ашиг сонирхлыг харгалзаад арай өөр байдлаар бол бас шийдвэрлэх хууль эрх зүйн зохицуултууд нь бол байгаа гэсэн. За гэхдээ шүүхийн практикаас хараад үзвэл бас энэ асуудлыг арай өөр байдлаар шийдвэрлэдэг. Өөрөөр хэлбэл орон сууцны өмчлөлийг хүүхэд асрах эрхтэй талд үлдээж орон сууцны үнээс гэрлийн гишүүн ногдох хувийг гаргуулдаг. Энэ дэр за ингэхлээр ипотекийн жилийн гэрээний үүргийг гэр бүлийн насанд хүрсэн гишүүдийн тоонд хуваах байдлаар шийдвэрлэж байгаа тохиолдол байгаа гэсэн. Энэ дэр за мөн эндээс нэмэт хэлэхэд бол шүүхээс хамтран өмчлөх дундын эд хөрөнгийг хуваахтаа гэр бүлийн гишүүдийн хувийн байдал, хөрөнгөд оруулсан хувь нэмэр, ипотекийн зээл төлөх санхүүгийн боломж, шалгуурт тэнцэж байгаа хэсэг асуудлуудыг бас жоохон орхигдуулах гэдэг. Яг энийг хараад байна гэхээр хүүхд асрамжлах эрхтэй талд үлдээсэн байхад нөгөө эмэгтэй мань өөрөө зээлдэгч биш байгаад байдаг. Мөн цаашлаад ипотекийн зээлийг төлөх чадамжгүй байгаа тохиолдолд нөхөр ахиж хохирж үлдэх гэдэг тийм ээ. Иймэрхүү сөрөг үр дагавар гардаг учраас энэ шүүхийн практик дээр одоо шүүгчнэр хувьд бас яг эдгээр талуудыг хүүхдийн эрхийг сонирхол гэж харгаж үзэхээс гадна энэ зээл төлөх боломж нь хэр байна вэ? Хинээр нь зээлийг төлөвлөд хүүхдэд юу оногдуулах вэ? Энэ талаар нь шийдэхгүй бол хүүхдийн цаад үндсэн үр дагавар нь хүүхдийн эрх сонирхлыг хамгаалах боломжгүй байдлаар одоо байр нь хураагдах байдлаар асуудлууд гардаг гэсэн. Зөв. За тэгэхээр таны саний ярьсан дээр үнэлээд асуухад бол нөгөө зээл төлөх боломжийг нь бас харгалзаж үзээд хүүхд асрах эрхгүй талд нь байрны өмчлөг эрхийг үлдээдэг тохиолдлууд бас байна гэж ойлгох уу? За ер нь бол шүүхийн практик дээр энэ хүүхд асрах эрхгүй талд нь байрны өмчлөлийг үлдээж байгаа тохиолдол маш цөөхөн. За нэг 5 орчим хувьтай байдаг. За энэ дээр тэгэхээр эрхгүй талд нь үлдээнэ гэхээр эхнэр хүүхдэд ногдох хувийг байрны өмчлөлөөс ногдох хувийг гаргуулна шийдвэрлэдэг гэсэн. Тэгэхээр энэ дээр хариуцагчийн хувийн байдлыг шүүхээс харж үздэг. Тэгэхээр өөрөөр хэлбэл хариуцагч маань тэтгэврийн насны байна уу? Эд хөрөнгийг бий болох гэд оруулсан хувь нэмэр нь ямар байна? За мөн одоо яг нэг зээлийг төлөө цааш нь үргэлжлүүлээд явах чадамж нь хэр байна те? Энэ байдлуудыг харгалзаж үзэх тохиолдол бол цөөнгөө тохиолдол байдаг гэсэн. За өмнө хоёулагийн ярьсанчлан талууд эвлэрсэн болон эвлэрээгүй тохиолдолд зээлийн гэрээний үүргийг хэрхэн хуваах шийдвэрүүд гарч байгаа талаар ерөнхийд нь ярьсан. Тэгвэл хоёулаа одоо тодорхой жишээ авч үзье гэж бодож байна л да. Тухайлах юм бол эхнэр нөхөр хүүхэд гэр бүлийн 3 гишүүн 60 сая төгрөгийн үнэлгээтэй байрыг банкнаас 10 сая төгрөгийн урьдчилгаа төлөөд зээл авсан гэж үзье. Өөрөөр хэлэх юм бол банкнд 50 сая төгрөгийн зээлийн төлбөрийн үүрэгтэй гэсэн үг. Тэгэхээр энэ тохиолдолд эхнэр нөхөр хоёр гэрэлтэй цуцлуулах болсон үед шүүхээс талууд эвлэрээгүй тохиолдолд яаж зээлийн гэрээний үүргийг нь хувааж байгаа талаар тодорхой
жишээ ярьж өгөөч. За тэгэхээр ерөнхийдөө нийт байрны үнэлгээгээр тооцоод үзвэл 60 сая төгрөгийн байр. Тэгэхээр гэр бүлийн 3 гишүүн буюу гэр бүлийн гишүүдэд ногдох хэд төгрөг буюу яг адилхан тэнцүү байх ёстой хуулиараа. Нөхөрт тэгэхээр 20 сая, эхнэрт 20 сая, хүүхдэд 20 сая төгрөг гэр бүлийн гишүүд ингээд ногдно гэсэн. За 10 сая төгрөгийг урьдчилгаанд төлсөн байгаа учраас за үлдэгдэл төлбөр маань 50 сая төгрөг гэд бодчихъя хэвлээ. 50 сая төгрөг гэх юм бол энийг гэр бүлийн насанд хүрсэн гишүүд буюу зээл авсан этгээдэд болох эхнэр нөхөрт 25 сая төгрөг үлднэ гэсэн. За ингээд зээлийн үлдсэн 25 сая төгрөгөөс одоо гэр бүлийн гишүүдэд ногдох хэд хөрөнгөө хасаад үзэхлээр за эхнэрт үлдсэн 25 сая төгрөгөөс ногдох хэсэг буюу 20 сая төгрөгөө хасахаар эхнэрт 5 сая байна. За нөхөрт ногдох хэсгийг буюу 25 сая төгрөгөөс ногдох хэсэг 20 сая төгрөг хасахлаар 5 сая төгрөг үлдэж байна гэсэн. Тэгэхээр энэ тохиолдолд нөхөр байргаа үлдэж орон сууцнаас ногдох хэсгийн төлбөрийг өөрт ногдох зээлийн төлбөр тооцоолоод 5 сая төгрөгийг эхнэр хүүхдэд төлөхөр болно гэсэн. Харин эхнэр хүүхэд байрыг үлдэж зээлийн үлдэгдэл төлбөрөөс 5 сая төгрөгийг нөхрөөс гаргуулад цаашдаа зээлийн төлбөр бол өөрөө хариуцна гэсэн. За энэ дээр бас нэг анхаарал хэлэхэд бол энэ бол ипотекийн зээлтэй холбоотой, орон сууцтай холбоотой зээлийн маргааны асуудал ингэж шийдэгдэж байгаагаас гадна хүүхдэд тижээнд итгэх хүүхдийн тэтгэлгийн төлбөр бол тусдаа сар болгоноор төлөгдөд явна гэсэн үг шүү. Тэгэхээр урьдчилгаанд төлсөн нөгөө 10 сая төгрөг байгаа шүү дээ. Тухайн 10 сая төгрөгийг нөхөр дангаараа төлсөн үү? Эсвэл хамтраа 5 саяар нь хувааж төлсөн үү гэдэг асуудлыг нөгөө шүүхийн шийдвэр гаргахтаа харгалзаж үздэг үү? За ер нь бол урьдчилгаа төлбөрийг хэн төлсөн гэдэг нь бол нэгэнд гэрлэгчдийн хамтран өмсөх дундын эмчийн эд хөрөнгө байгаа тохиолдолд энийг бол харгалзаж үзэхгүй гэсэн. Энэ дэр нөхөр 100% төлсөн байна уу? 50% төлсөн байна уу? Энэ дэр бол хамаагүй гэсэн. За бас нэг шүүхийн практик дээр нэг тогтсон асуудал нь юу вэ гэхээр ахад би нэг өөр жишээ авъя яг саяны тохиолдол дээр. За хүүхдгүй байлаа гэж бодоход урьдчилгаанд нөхдүүд 20 сая төгрөгийг урьдчилгаанд төлсөн. За мөн сар болгон төлөөд 5 жилийн хугацаанд нэг 15 сая төгрөгийг төлсөн. Ийм байлаа гэж бодоход бол шүүхийн практик дээр нийт төлсөн төлбөр нь 35 сая төгрөг гэх юм бол тухайн байрыг хинд үлдээж юм буюу за нөхөрт байрыг үлдээлээ гэж бодоход нөхөр байрны зээлийн үлдэгдлийг өөрөө цааш нь үргэлжлүүлээд явуулна. Харин энэ урьдчилгаанд төлсөн нийт ингээд 20 сая, 15 сая, 35 сая төгрөгийн 50% нь буюу 17 сая 500 мянгаыг одоо нөхөрт төлөөд байрыг өөртөө үлдээгээд байрны зээлийн төлбөрийг өөрөө хариуцж явах байдлаар ийм байдлаар бас шийдэгдэж явж байгаа гэсэн шүүхийн практик дээр. Ойлгомжтой. Тэгэхээр саяны ярьсан хоёр жишээн дээр бол хоёуланд нь дандаа нөгөө үндсэн төлбөрийн талаар буюу банкнд төлөх ёстой зээлийн үндсэн төлбөрийн талаар ярьлаа шүү дээ. Тэгэхээр тухайлах юм бол эхний жишээн дээр банкнаас 50 сая төгрөгийн зээл авсан гэсэн жишээ авсан. Тэгвэл тухайн 50 сая төгрөг маань 15 жилийн дараа 100 сая төгрөгийн хүүтэйгээ нийлээд 100 сая төгрөгийг төлөх ёстой болдог тий. Тэгэхээр тухайн талууд маань гэрэлтэй тусалах хүртэл одоо 3 жилийн хугацаанд зээлийн төлбөрийг төлсөн бол 3 жилийн хугацаанд бодогдох хүүгийн төлбөрийг бас адилхан хоёр тэнцүү хуваах ёстой юу? Яах ёстой байдаг вэ? За тэгэхээр саяны яг орхигдсан асуудал гарч ирж байгаа. Нэгэн төлөгдсөн хүүгийн төлбөрийг бол хамтран амьдрах хугацаанд төлсөн учраас хүүгийн төлбөрийг бол хуваах асуудал яригдахгүй энэ дэр нэгэн төлөгдсөн байгаа. Тэгэхээр зөвхөн үндсэн зээлд урьдчилгаанд хэдийг төлсөн байна? Үндсэн зээлд сар болгон хэдийг төлсөн байна? Тухайлбал сард 800 төлдөг гэж бодоход үндсэн зээлд энэ дэр үсрээд нэг 200 мянга, 100 мянга төлөгддөг. Үйлдэл нь бол хүүгийн төлбөр байдаг. Тэгэхээр хүүгийн төлбөрийг бол энэ дэр бол тооцохгүй. Цаашаа ч гэсэн байрыг өмчлөх эрхийг авч байгаа тал нь зээлээ өргөлүүлж байгаа тал нь бол үндсэн хэдэн төгрөгийн зээл үлдсэн байна, хүү хэд үлдсэн байна. Энийг бол өөрөө өргөжлүүлээд төлөө явна гэсэн. За тэгэхээр бас нэг асуудал нь болохоор өмнө хоёулаа болохоор зөвхөн хамтран зээлдэгчийн талаар ярьлаа шүү дээ, тийм. Эхний нөхөр хоёр хоёулаа банктай зээлийн болон барьцааны гэрээ байгуулсан тохиолдол ярьсан. Тэгвэл хэрвээ нөхөр нь зөвхөн зээлийн гэрээний өөр хүлээгч болоод банктай гэрээ байгуулсан, бас барьцааны гэрээ ч гэсэн байгуулсан тохиолдолд эхнэр дээр нь буюу зээлийн гэрээний өөр хүлээгээгүй талд шүүхийн шийдвэрээр эсвэл харилцан тохиролцоод нөгөө зээлийн гэрээний үүргийг цаашдаа хүлээх тэр шийдвэрийг гаргах боломжтой байд юм уу? За ер нь бол зээлийн гэрээний үүрэг хүлээгээгүй этгээдэд тэр өмчлөх хэргийг шилжүүлээд
За зээлийг цааш нь үргэлжлүүлнэ гэдэг бол буруу жишг ганц нэг яваад байгаа. Өөрөөр хэлбэл банк эрх бүхий хуулийг этгээд зээл төлбөр тооцоо мөнгө хадгаламж зээлийн үйл ажиллагааны тухай хуулийн зааснаар зээлийн гэрээнд заасан нөхцөлийн дагуу зээлийг эргүүлэн төлөх үүргийг зөвхөн зээлдэгч л хүлээх гэдэг. За гэтэл шүүхээс зээлийн гэрээний үүрэг хүлээгээгүй этгээд хамтран өмчлөгч гэдэг утгаар зээлдэгчийн үүргийг хүлээлгэх гэдэг ийм шийдвэр бас гарах эрсдлүүд бас байгаад байдаг. Өөрөөр хэлбэл гэрснээс хойш бий болоод зөвхөн эхнэрийн хувьд бол одоо нэг цалин орлогогүй гэдэг утгаараа нөгөө нөхөр өөрийнхөө ээжтэй юм уу хадам ээжтэй гэж үү юм уу тийм ээ зээлийг ингээд зээлдэгчийн үүрэг хамтран зээлдэгчээр оруулаа явцсан. Яг гэрэлтэй туслах гад ирэнгүүтэл нь эхнэр хүүхдтэйгээд нөгөө байрны өмчлөгийг авахгүй болохгүй байгаад байдаг. Тэгсэн мөртлөө зээлдэгч биш байгаад байдаг. Ийм практик бол бас ялцгүй иймэрхүү маш олон кейсүүд бол шүүхтэр бол гарч ирдэг. За тэгэхээр шүүхээс шийдвэрлэхдээ энэ тохиолдолд нөгөө банкыг 3 дахь шидэгээр оруулах уугүй гэдэг асуудал. Шүүх өөрийн санаачлагаараа 3 дахь шидэгээр оролцуулах. Ялангуяа бие даашны шаардлага гаргаагүй итгэдэг 3 дахь шидэгээр оролцуулах боломжгүй. Тэгэхээр эхнэр нөхөр хоёр хоорондоо маргалж байгаа учраас айлхаар банкыг шийдэхгүй оролцуулахгүйгээр асуудлаа шийдвэрлэх гээд ингээд явчих тохиолдол бол бас байдгаа гэсэн. Тэгэхээр энэ дээр гарах эрсдэл нь юу вэ гэхлээр нэгэнд эхнэр өөрөө зээлд хамрагдах боломжгүй эдийн засгүй байсан. Ахад өөрөө байрыг нь аваад үлээ гэж бодох дахиад зээлийг төлөх боломжгүй болчих гээд байдаг тийм ээ. Нөхөн сар болгоны зээлийг төлөх чадваргүй болчих гээд байдаг. Тэгэхээр энэ тохиолдолд шүүхээс шийдвэр гаргахдаа за хин үнэхээр банкнд зээлдэгч байгаад байна. Энэ хуулийнхаа дагуу зээлдэгч байгаад байна. Тэр талдаа бас байраа үлдээх. За мөн хамгийн гол нь тэр зээлийг эргүүлэн төлөх чадвартай байна уугүй гэдгийг бас харж иж асуудлыг шийдвэрлэх шаардлагатай. Зээл эргэн төлөх чадваргүй байгаад зээлийн асуудлыг эхнэрт үлдээждэг. За гэтэл нэг жилийн дараагаас ахуулаад маш их хэмжээний зээл нь овоорчаад банк юм уу ипотекийн санхүүжилтийн корпорациас нөгөө нэг байраа хураагаад авчих юм бол нөгөө нэг хүүхдийн эрх сонирхлыг харгалзаад ээжэд үлдээсэн байрны асуудал маань буцаагаад тэрнээс дорцсон нөхцөлөөр байраа хураалгацдаг. Тэгэхээр эндээс шүүхээс шийдвэрлэхдээ эдгээр нөхцөлийг ялангуяа зээлдэгч энэ зээлийн асуудлыг хүлээнэ гэдэг нөхцөлийг харгалзан үзчихээж асуудлаа шийдэхгүй бол дараа нь сөрөг маш их сөрөг үр дагавар гардаг гэдгийг анхаарах шаардлагатай. За мөн гэрлэгчид гэсэн би хүүхдтэйгээ үлдэж байгаа юм чи энэ байрыг үргэлжлүүлээд зээлийн төлбөрийг төлж чадна гэдэг ч гэсэн бодит байдал дээр чадахгүйгээр ингээ байраа хураалгаж байгаа маш олон тохиолдол байгаа учраас иргэд маань энэ дээр эвлэрэл хийхдээ бас анхаарах шаардлагатай шүү дээ дахин хэлмээр байна. Дараагийн маш чухал асуудал бол одоо ипотекийн зээлтэй байрыг хуваах асуудлаар одоо шүүхийн шийдвэр эцэслэн гараагүй байх хугацаанд маргаан эхлүүлсэн цагаас одоо дуусах хүртэл хугацаанд нөгөө зээлийн төлөлтийн асуудлыг хэн нь хариуцах гэдэг асуудал маргаантай дундаа үлддэг тий. Одоо маргаантай агуу учраас чи төл эсвэл би төлнө гэдэг асуудал үүснээс болоод нөгөө цаашдаа чанаргүй зээлдэгчийн цагсаалтанд орох тий. Эсвэл бүр зээлдүүлэгч буюу барьцаалагч өөрөөр хэлбэл банк Монголын ипотекийн корпорац бол зээлийн гэрээний үүргийн гүйцэтгэлийг тухайн байрыг худалдан борлуулад хангуулах гэх зэрэг эрсдлүүд маш их байдаг. Тэгэхээр эдгээр эрсдлээс одоо сонсогчид маань яаж өрсөн сэргийлэх боломжтой вэ? За тэгэхээр хэрэг хэн шийдвэрлэх хугацаанд талууд хэргийг гацаагаад төтгөлзүүлээд за иймэрхүү байдлаар л хугацаа алдаад байдаг тохиолдол байдаг. Эвлэрлийн хугацаа байдаг юм уу? Ахаад нөгөө нэг ямар нэгэн байдлаар хүсэлт өгөөд хүсэлтийг шийдвэрлээд захирамжийн биелэлтийг хангах гэх хугацаа алдаад 2 3 сар 4 5 сар 6 сар болдог. Энэ хугацаанд төлбөр төлөгдөхгүй байгаа байвал энэ бол зээлдэгч нарт өөрсдөд нь бол асар их эрсдэлтэй байдаг. Ийм учраас хугацаа алдлаа гэдэл бол хожид тогтцол бол энэ дөр бол байхгүй гэсэн. Харин нэгэнт энэ зээлдэгч нар төлбөрийг төлөх нь тодорхой учраас энэ хугацаа алдаж явах хугацаанд банк маань шүүхтэй тэр хоёрын одоо нөгөө маргалдах гэдэг байрыг нь буцаагаад тэр хоёрын байр бус төлбөрөө төлөө гэдэг байдлаар банк маань тусдаа шүүхтэй банк төлбөртөө ингээ буцаагаад авчих эрсдлүүд бол гарч ирдэг удах тусмаа. Тийм учраас төлбөрөө өдөр төлөх шаардлагатай. Хоёрдугаар энэ дээр бас нэг гардаг эрсдэл нь юу гэхээр эхнэр нөхөр хоёр гэрэлтэй цуглаж байгаа тохиолдолд за банкыг 3 дахь шидэгээр айлуулахаар татахыг хүсдэггүй тохиолдол байгаад байдаг. За шүүгч өөрөө санаачлахаараа 3 дахь шидэгээр татах боломжгүй байгаад байдаг. За ингээд гацсан тохиолдолд бол энэ дээр бол эрсдэл нь бол тэр зээлдэгч буюу эхнэр нөхөр хоёрт маргалж байгаа талууд л үүснэ гэхээс бус
тэр нөхөр төлөө явж байгааг энэ хугацаанд эхнэр би ингэж байж байгаад одоо ಈ төрөнгийг ингээд өөрт илүүд байдлаар ингээ авчнаач гэдэг юм уу. Ийм одоо яваргүй санаа олныг ач холбогдолтой байж чаддгүй. За тэгэхээр цаашид ипотекийн зээлтэй байранд хүүхдийн өмчлөг эрхтэй холбоотой хэдэн асуулт асууя гэж бодож байна л да. За өрчлөн авсан эсвэл дагвар хүүхдэд үл хөдлөх хэд өрөнгнөөс өөрт ногдох хэсгийг гаргуулan авах эрх юу нь байдаг юм уу? Эсвэл зөвхөн төрсөн хүүхдэд л энэ эрх нь хамаатай юу? За тэгэхээр яг нэг шүүхтэр бодог маргаантай асуудлуудын нэг мөн байна л да. Энэ асуултанд хариулахын өмнө уурчлаад энэ гэрүүлийн гишүүн гэж хэнийг хэлэх вэ гэдгийг хэдүүлээ авч үзье. Тэгэхээр гэрүүлийн гишүүн гэж гэрлэгчид тэдгээртэй хамт амьдарч байгаа төрсөн дагвар үрслэн авсан хүүхэд болон төрөл садны хүмүүсийг хамааруулдаг. За хэдийгээр энэ гэрүүлийн хуулийн дээр иймэрхүү нэр томьёог ингэж оруулж өгсөн хэдий боловч за үрслэн авсан хүүхдүүд бол энэ үйл хөдлөх төрөнгөөс өөрт ногдох хэсгийг гаргуул авах эрх нь бол нээлттэй. Энэ дээр за дагвар хүүхдийн хувьд бол эндээс шууд одоо энэ үйл хөдлөх төрөнгөөс өөрт ногдох хэсгийг гаргуул авах эрх нь бол хязгаарлагдмал. Яг гэвэл тэр дагвар хүүхэд хэрвээ дагвар хүүхэд маань овгоо солиод магадгүй энэ дараагийн гэр бүлтэй буюу шинэ одоо аавраа овголцсон байгаа тохиолдолд эндээс ногдох хэсгийг гаргуулж авна. Хэрвээ энэ овгоо солиогүй байгаа тохиолдолд бол энэ хинээр овголцсон байна. Тэр хүнээсээ одоо үж алхамжлагч гэдэг юм уу тэр хүнтэй холбоотой маргаан гарч байгаад тэр хүнээс хүнтэй холбоотойгоор өөрт ногдох хэсгийг бол гаргуулна. Овг солигдоогүй байгаа тохиолдолд дагвар хүүхэд бол өөрт ногдох хэсгийг гаргуулахаар тэрэн дээр одоо ээж нэг юм аав нь ингээд хүүхдэд ногдох хэсэг гэдгээр гаргуулах шаардлага гаргасан ч гэсэн энд өөрт ногдох хэсгийг шүүхээс бол гаргуулж өгөхгүй гэсэн үг. За мөн төрсөн хүүхэд ч бай, дагвар эсвэл өршлөн авсан хүүхэд ч бай тэднийг насан турсан гэдэг үндслээр одоо тусдаа нэхэмжлэл гаргаад өөрт ногдох хэсгийг нэхэмжлэх хэрэгтэй гэсэн хэд хэдэн шүүхийн шийдвэр гарч ирсэн л да. Тэгэхээр энэ тохиолдолд манай сонсогчид юун дээр анхаарах шаардлагатай юм болоо? За ер нь бол хүүхэд 18 наснаас дээш болсон тохиолдолд бол бие даасан шаардлага гаргасан 3 хэсгээр шүүх хуралдаанд тухайн гэрлэлт цуцалж байгаа и төрөнгийн маргаантай тухайн шүүх хуралдаан дээр өөрөө бид өөрт ногдох хэсгийг гаргуулахаар бие даасан шаардлага гаргах эрх нь бол нээлттэй энэ тохиолдолд. Харин энэ хэрэгээс тусдаа шийдвүлээ гэж тусдаа нэхэмжил гаргаад явна гэх юм бол хүүхэд өөрөө хохироод үлдэх магадaltaй. Тийм учраас одоо энэ хүүхэд эцэг нь юм уу ихнэ гэдэг юм уу ээж нь гэдэг юм уу тэмээ гэрэл цуцалж байгаа маргалж байгаа талуудын ийм маргаан гаргаж яана гэдгээ хүүхэдтэй хэлэх үүрэгтэй энэний дагуу хүүхэд нь тухайн төрөнгөөс ногдох хэсгийг гаргуулахын тулд энэ хурал дээр нь тусдаа бие даасан шаардлага гаргаад өөрт ногдох хэсгийг гаргуулах энэ эрхээ бол эдлэх нь бол зөвөө гэсэн үг. Тэгэхээр ипотекийн зээлийн барьцаанд байгаа орон сууцнаас өөрт ногдох хэсгийг гаргуулж авах маргаан шийдвэрлэж байх үед бол хүүхдийн эрхийг хангахын тулд эргэж сонсогчид маань ямар арга хэмжээ авах шаардлагатай вэ? Өмнө ярьснаас гадна бас нэмээд зөвлөх асуудал танд байна уу? За гэрэл цуцлах хамтран өмчлөх дундын эмч хөрөнгөөс өөрт ногдох хэсгийг гаргуулах энэ ипотекийн зээлтэй холбоотой энэ маргаантай байгаа тохиолдолд тухайн одоо зээлдэгч этгээд маань өөрийнх нь нэр дээр байр байгаа гэдэг үндслээр нэг бол маргааныг шүүхийн шатанд гацаадаг, нэг бол одоо их нэрийг гэдэг юм уу нөхрийг гэдэг юм уу энэ миний нэр дээр байгаа учраас маргаан шийдэл гэдэг ингээд хүүхдүүдийн цуг хөөх асуудлууд бол нэлээдгүй байдаг. Ийм учраас хүүхдүүдийн эрхийг сонирхол хүндэтгэхгүй тулд эхнэр гэдэг юм уу нөхөр хөвдөж байгаа тохиолдолд тэр хөөгд байгаа этгээдийг энэ байрнаас тусдаа амьдрахыг даалгаварж хүүхдийн эрхийг сонирхлыг одоо хангахын тулд байранд бид нэр одоо хүүхдтэй хамт баймараа ингэж хөөгд гэрлийн хүчрхийлэл байгаад байгаа учраас энэ нөхрийг юм уу эхнэрийг гэдэг юм уу тийм тусдаа амьдрахыг даалгуулах хүсэлтийг бол давхар өгөх шаардлагатай. Ингэж хүүхдийн эрх сонирхлыг хангуулж болно. За мөн ийм маргаан гараад эхэллээ гэж бодоход ипотекийн зээлтэй байр эсвэл зээлгүй байр байлаа гэж бодоход нөхдүүд миний барьтаа маргалдаад байна гэдэг ингээд байраа зараад нөөцөх тохиолдол байх гэдэг. Зээлгүй байр байлаа гэж бодоход. Хэрвээ ийм асуудал байвал одоо энэ байр зараад нөөцөж магадгүй зөвхөн эхнэр юм уу нөхрийн нэр төр байгаа учраас нөгөө тал нь одоо энэ байрыг захиран зарцуулах эрхийг төтгөлзүүлэх ийм арга хэмжээ авахлахаар шүүхэд хүсэлтөө өгч шүүхээс гарах шийдвэрийн бэлтгийг баталгаажуулж ингэж өөрийн болон хүүхдийн эрхийг сонирхлоо хангаж хамгаалуулах бүрэн боломжтой гэсэн үг. Ер нь бол энэ хүүхдийн эрх зөрчигдөг учраас аль болох өөрсдийнхөө магтсны тасархай мөн л учраас энэ тохиолдолд бол тухайн маргаантай асуудлыг шийдвэрлэтэл эцэг их энэ асуудлаа аль болохоор эвдэрлийн журмаар
асуудлаа шийдвэрлэж гэдэг юм бол өөрсдийнхөө эрх ашиг сонирхлыг хангуулад эвлэрлийн гэрээнд оруулж болно. За мөн хүүхдийнхээ эрх ашиг сонирхлыг хүндэхгүй байх тийм ээ. Хүүхдийнхээ эрх ашиг сонирхлыг хамгаалах боломж нь бол эвлэрлээд шийдвэрлэлвэл илүү их ач холбогдолтой гэдэг ийм зөвлөгөөс давхар өгмөр байна. За түнчлэн бас нэг анхааруулж авах ёстой асуудлын нэг нь юу вэ гэхлээр сонсогчтой маань хувьд бол за гэрлэл цуцлах асуудал бол Монгол улсын хэмжээнд бол нэлээд өндөр түвшинд байна. Сүүлийн 4-5 жилийн хугацаанд жил дунджаар 4,000 орчим гэрлэл цуцлагдж байна. 5 жилийн хугацаанд тэгэхээр 20,000 нь бол бага тоо биш юм. Гэтэл энэ гэрэл цуцлалтын голлох хамгийн том байр суурь эзэлж байгаа нэг шалтгаан 3 дахь читгээд гэр бүлийн гишүүдийн дундуур орж ирснээр гэр бүлийн тогтвортой байдал алдагдаад байгаа. Гэр бүлийн тогтвортой байдал алдагдуулсан тохиолдолд тэр буруутай байгаа одоо эхнэрний мөн нөхөр нь буруутай байлаа гэж бодоход тэдгээрт одоо ಈ төрөнгийн асуудлыг шийдвэрлэхдээ харгалзан үзэх гэр бүлийн хуулийн зохицуултууд болон иргэний хуулийн зохицуултууд байгаа юу гэвэл байгаа. Гэхдээ энийг бол төдийлөн тийм ээ шүүхээс бол авч үзэхгүй байгаа. Тухайлбал Монгол Улсын гэр бүлийн хуулийн 14 дугаар зүйлийн 8 дээр гэрэл цуцлахнаар гэр бүлийн гишүүнд оногдох дундын төрөнгийн эсхийг тодорхойлоход гэрлэгчдийн эрүүл мэндийн байдал хүүхдийн эрх ашиг сонирхлын үүднээс түншлэн дундын төрөнгөө зөв бусаар ашигласан нь нуусан гэрэл цуцлан түүний буруутай үйлдэлээс шалтгаалсан нь тогтоогдсон бол гэрлэгчдийн эрүүл мэндийн байдал хүүхдийн ашиг сонирхлыг харгалзан шүүхээс өөрөөр тогтоож болно гэсэн энэ заалтуудыг бол шүүх бас хэрэглэх тохиолдолд одоо хүүхдийн эрх сонирхлыг хангаад тухайн буруутай этгээдэд одоо эд хөрөнгийг оногдох эсхийг багасгаад хүүхдийг авч үлж байгаа талд нь илүү байдлаар оногдуулах боломж бол бас байгаа шүү гэдгийг бас давхар хэлмээр байна. За тэгэхээр сонсогчдоо өнөөдрийн сэдвээ товчхон дүгнээд хэлэх юм бол харилцан тохиролцож 8% зээлээр худалдаа авсан үйл хөдлөлийн төрөнгөө хуваах тохиолдолд шүүхийн шийдвэр дээр тодорхой тусгуулах шаардлагатай юм байна гэдгийг мэдэж авлаа. Тухайлах юм бол хэн нь тухайн зээлийн гэрээний үүргийг цаашдаа хүлээж авах юм. За хэнд нь тухайн үйл хөдлөлийн төрөнгийн өмчлөх эрхийг нь үлдээх талаар маш тодорхой тусгуулснаар цаашдаа үүсэх эрсдлээс бол өрсөн сэргийлэх юм байна. За дараагийн асуудал бол за гэрлэнээс хойш үүссэн хуваарь дэд төрөнгөөс бусад дэд төрөнг бол хамтран өмчлөх дундын дэд төрөнгүүд бол хамаардаг юм байна. Тухайн гэр бүлд хэдэн гэр бүлийн гишүүн байна. Тэр тоогоор тухайн хамтран өмчлөх дэд төрөнгийг мань тэнцүү хэмжээгээр хүртэх ёстой юм байна. Тухайлах юм бол эхнэр нь хүүхдээ харж гэртээ ажилгүй суусан гих зэргийг үл харгалзаад яг адилхан тэнцүү хэмжээгээр дэд төрөнг нь ногдох ёстой юм байна. За дараагийн нэг чухал асуудал бол шүүхийн шийдвэр гарах хүртэл хугацаанд энэхүү хамтран өмчлөх дундын төрөнгийн өргөтэй холбоотой маргаантай холбоотойгоор банкны өмнө хүлээсэн зээл төлөх үүргээ бол төлж явах шаардлагатай. Яагаад гэвэл цаашдаа чанаргүй зээлдэгч болохгүй тулд өөр бусад эрсдлүүдээс өрсөн сэргийлж шүүхийн шийдвэр гарах хүртэл хугацаанд бол зээлийнхээ үүргийг төлөөж явж байсан зүйтэй юм байна гэсэн хэд хэдэн чухал санаануудыг ярьлаа. За өнөөдрийн дугаараараа хүүхдийн өмчлөх эрхийн асуудал буюу тэр дундаа ипотекийн зээлийн процент байгаа орон сууцнаас өөрт нутах хэсгээ гаргуулж авахд анхаарах асуудлын талаар ярилцлаа. За тэгээд бит хоёрын ярилцлагад дурддагдсан шүүхийн шийдвэрүүд маань ерөнхийдөө манай Батбаатар өмгөөлөгчийн ажлын туршлагаас гадна шүүхийн шийдвэрийн шинжилгээ эмхтгэл 2019 дээр дурддагдсан шүүхийн шийдвэрүүд байгаа шүү гэдгийг хэлэх зүйтэй байхаа гэж бодож байна. За тэгэхээр сонсогчд маань сэдвтэй холбоотой болон бусад хүүхд гэр бүлийн эрх зүйн асуудалтай холбоотой асуулт байвал манай иргэний эрх зүйн хорооны YouTube сувг руу орж комент үлдээж болно. За мөн хуучин холбооны төлбөрийн чадваргүй иргэдэд хууль зүйн зөвлөгөө өгөх хороонд бас биеэр ирээд хандаж болно. За мөн өөрт хэрэгтэй хууль эрх зүйн зөвлөгөө авахыг хүсвэл манай хуудсанд зочлоод subscribe дээр дараарай гэж хүсмээр байна. За тэгэхээр энэ удаагийн подкаст маань энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарал хандуулсан сонсогч та бүхэндээ баярлалаа. За сонсогчдод баярлалаа.